Балтимор балтимор хөрхөндөө баа даатханд дуртай та. Хүмүүж болохоор даардаг да. Өвсөн даагуур шургадаг да. Жив жив дуурдаг да. Жижигхэн хөрхөн балтимор да. Байлгүй. Аха. Ата соо соо. Хүүхдүүд маань ирсэн байна. Нэвтрүүлгээ эхлэе. Оо, за за. Хурдлаараа мужгаа. Тэгвэл бүгдээрээ нэвтрүүлгээ эхлүүлцгээе. Нэвтрүүлгийн ивент итгэгч Chocoboy Brand. Нэвтрүүлгийн хамтран ажиллагч хүүхэд бүрийн хүслийн ертөнц Kidsland тогломын дэлгүүр. Гүнжтэй ортой эрүүл амттан гүйт чагнамг. Дөрөв төрлийн жимсний амттай Poco ICD. Нэвтрүүлгийн ивент итгэгч 3 төрлийн амттай Alibi Өрмөн зүр. Одоо бүгдээрээ дараагийн авяслаг найзгаа хүлээ авцгаая. Сайн уу? Сайн. За тэлцээ найзаа. Чамайг ингэ гэдэг вэ? Учил. Яасан гоё хувц өмсдөө бэ? Супермен болсон юм уу? За. Супер. Момон. Супер Вомон гэж байна. Вомон юм байна шүү дээ. Супер. Чи дээ киног нь үзчихсэн үү? Супер Вомон. Нисдэж штэ. Дээш гайгээд. Манайс нисчихв үү? Нис болохгүй шүү нэ за. Нэр юм уу шидэ? Утгагүй маа нэзий төсөөдөр болгочихоо. Тийм үү? Тийм нэ за. Тийм. За төсөөдөрөө юу хийж барьлах чинь нэ за? Эсвэл хайртай шүү. Яаж ингэ баяр залах нэ шидэ? Танай зөвхөн төсөөдөрөө гоё гэр бүлийнхээ дараа халуун дулаангуур амьсгалт донд гоё тэмдэглэрээ заа юу. Хизээч мартагдгаах уу тэмдэглэрээ заа юу. Гурван найз нь бас чамд төрсөн өдрийн минь Бурга! Байста. Агад нэтгэхэд авьяас нь нэ. Манай нэт чинь шүлэг үн шин тэ. Аа. Гурван шүлэг. Оо, гурван шүлэг үү? За. Өнөөр нэлтгэ тарилцсан билүү? Тарилцсан штэ, уучлаарай гэдэг гэсэн тэ. Аа. Учир хэдэн насны? 5 хой. 5 настай мө? 5. За, учирлаа. Шүлгийн сонсъё. Хамгийн ихнийхээ шүлгийг уншаарай. Би Монгол хүн арглын утаа бэрэсэн малчны гэр төрсэн би атархэр утга үлимин гэж оддаг чихэн манаснаас асын мараа ширтэ чилгэр сайхан утга сэтэл багтаа харахад үлээ жага салэнд үсээ жага юм шиг өршөөд эзэнгар илээ жага юм шиг энэнгүй сайхан сандтан илүү чургийн догтж хосгүй барийн өнөөс хоёр нүдний бүрхтээ усны нүдка орын бишг хайрлаж угаасан төглөм өнөө би ихээс үсэн сандаг энэ төгттэй эжнийн юм ихэр хайсан хүн юм ирээд үгээ түмэн тага батчих их өөр хүлээс юм. Ямар гоё шүлэг вэ? За одоо хоёр дахь шүлгийг сонсъё. Төглөө битгий одоорой хөөрхөн улаан төглөө хөөжилтэж болохгүй хөхөж чадсан сүнээс нь хөөрөлчи өдөг шүү сартай улаан төглөө саваагаар чадж болохгүй сай сайтай хчихээ саасан сүнээсгүй улаан төглөө дэжхэд үргийн хэрэг үсгэд өөрөх цагаан сүнээс нь өвөл бас мухаа шүү. Баярлалаа. Баярлалаа. Нэтэмэн шүлгийн зааж гисэн бэ? Багс. Ямар гоё бэ? За одоо гурав дахь шүлгийн сонсё. Миний хэнц хурэг магнаа халтан зүрхтэй мянган хоньны дундаас би хармс таймдаг мэрс мэрс мэж намаа чигсээр ирдэг дуура хаан нүдтэй цагаан дун цагаа үстэй дурангаар нүдтэй дун цагаа үстэй дуурай хаан нүдтэй дүсэн хатан датраа тэр бати тэр бит хоёр тоглолтог. Баярлалаа. Амын нэг гурван шүлэг зэжлэхэд хэцүү байсан уу? Хэцүү үсэ яа. Оо амар юм байна уу? Амархан. Амар мундын бэ те? За одоо нээц мань ямар юм зэжлэх үлээ? Надад алах байхгүй. Одоо бүжгэн зэжлэх үү? Ой, нэтэ. Энэ хувцсыг чи хин өгсөн юм. Зүгээр овоо эмэ юм юмнаас авчирсан. Аа.
За одоо супер найзыгаа бүгдээрээ бүжгэн үзье. When punctures come to kill the king upon his throne, I'm ready for their stones. I'll dance, dance, dance with my hands, hands, hands above my head, head, head. Like Jesus said, I'm gonna dance, dance, dance with my hands, hands, hands above my head. Dance together, forgive them before he's dead. Because I won't cry for you, I won't crucify the things you do. Мондөг өштэй найза. Үнэхээр мондөг гоё ээ та найз маань. Яста гоё бүжгэлж шүү. Цаатаар нь бүгдээрээ энэ мондөг найзыгаа дараач үйдэ оруулах уу? Аа, яаслык өрхөн найзыгаа тоглоомын болондаа барьж байна. Тоглоомын болондаа тавтай барил найзуудаа. За найза, хоёул тоглоомын болонд хөрөлцөн ирлээ шүү дээ. Чи бэл үү? За тэгвэл хоёулаа азын хүрдийг эхлүүлцгээе. А манай хурд маань ирэх гэж байна. За, ногоон цайтай айс ти. За, найзаа, чи асуултаа сайн сонсоорой. Гэтэ чанд ойсоо ирсэн байна. Түнтгэр өгөн төмөн жадтай. Тэр юу бай? Дараа. Тийм ээ. Баяр хүргэе найзаа. Асуултандаа маш сайн хариуллаа. Тийм болохоор би чамайг бэлэгтэй тоотой үйдэн урж байна. За ингээд аюулсэг найзтайгаа би бэлэгтэй тоогоо үйдэлгээд бэлэн болсон байна. Давчлаарыг дарыг. Найза, жилгцэндээ нэгээс 10 хүртэл тоонод гарч илж байна. Чи надад тогтоорыг тоогоо хэлээрэй. 6. 6. Абдтерээ 6-ыг хайрцгаая. 6-ыг ин арт юу ахан бол? Хөөг! Чокопай! Баяр хүргэе! Сара, үнэхээр гоё амттай шүү. Бас нэвтрүүлгийнхан ивент чинь гарын бэлгийг найзыгаа авиасаасаа үзүүлсэн гээд өгж байгаа шүү заяо. Хана. Хана. Авиасыг өргөн найздаа маш их баярлалаа. Найзыхан ирээдүйн амьдралд нь сайн сайхан бүгнийг хүсэн ирээж байна. Баярлалаа.